Байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн математикийн хичээл эхэлж байна. Өнөөдөр бүгдээрээ зүй тогтол боломжийн тоог олох гэсэн сэдвийг үзэж судалнаа. Өнөөдрийн хичээлд нь амжилт хүсье. Хүүхдүүдээ дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. Дүрс бүхий хүснэгтийг сайтар ажиглая. Хоосон нүдэнд ямар өнгийн дүрс байх вэ? Дэвтэртээ зураарай. Дараагийн зургийг ажиглая. Давны энэ хэсэгт цоорхон гарсан байна. Энэ цоорхон хэсэг ард талд дугаарласан эдгээр хэсгүүдэд байгаа. Тохирох дүрсийн дугаарыг дэвтэртээ бичээрэй. За багштайгаа тааруулж харъя. Дараагийн зураг бүхий хүснэгтийг ажиглацгаая. Хоосон нүдэнд юуны зураг байх вэ? Дэвтэртээ зураарай. За нэгдүгээр дасгалыг бүх хүүхдүүд амжилттай хийж гүйцэтгэж чадсан гэдэгт багш итгэлтэй байна. Бүгдд нь баяр хүргэе. Хоёрдугаар дасгал дүрсийн зүй тогтлыг олж үргэлжлүүлцгээе. Анар хүү квадрат дүрс ашиглан дараах дүрсүүдийг зурсан байна. Ямар зүй тогтолтой байгааг сайтар ажиглаарай. Анар эхний 3 дүрсэд тус бүр хэдэн квадрат хэрэгэлсэн байна вэ? Хүснэгтэд бичээрэй. 1-р дүрсэд 1 квадрат, 2-р дүрсэд 3 квадрат, 3-р дүрсэд 5 квадратыг хэрэгэлсэн байна. Тэгвэл хүүхдүүдээ дэвтэртээ 4 ба 5-р дүрсийг зураарай. Зурсан дүрсээ багштайгаа тааруулж харъя. Одоо бүгдээрээ тоон дарааллын зүй тогтлыг үргэлжлүүлцгээе. Өгөгдсөн тоон дарааллыг сайтар ажиглан харъя. Хоорондоо ямар холбоо хамааралтай зүй тогтолтой байгааг сайтар ажиглаарай. За 3 ба 6 гэсэн эдгээр тооны хооронд 3-аар нэмэгдсэн байна. Дараагийн 6-аас 9 гэсэн тооны хооронд мөн 3-аар нэмэгдсэн. 9-өөс 12 гэдэг маань мөн адилхан 3-аар нэмэгдсэн зүй тогтлууд байна. Тэгвэл хүүхдүүдээ 12-ыг 3-аар нэмэгдүүлэхэд хэд гарах вэ? Дараагийн 2 тоог өөрсдөө дэвтэртээ бичиж олоорой. Дараагийн зүй тогтлыг ажиглан харцгаая. 3, 6, 12 энэ орхигдсон тоог болно. 48 дараагийн тоог бас олох нь хүүхдүүдээ. За тэгвэл энд ямар зүй тогтол байгааг ажиглан харцгаая. 3-ыг 2 дахин хэсгэхэд 6, 6-г 2 дахин хэсгэхэд 12, 12-ыг 2 дахин хэсгэхэд 24, 24-ыг 2 дахин хэсгэхэд 48, 48-ыг харин 2 дахин хэсгвэл 96 гэсэн тоон дараалал байна. Дараагийн тоон дарааллын зүй тогтлыг харцгаая. За энэ маань нэртэй тоон дээр орж ирсэн байна тий хүүхдүүдээ. За 210, 190 гэсэн 2 тоо маань ямар хамааралтай байна вэ? За 20 см-аар багассан байна. Тэгвэл дараагийн тоог олохын тулд бид 190-с 150 см-ыг хасч өгнө. Тэгэхээр 40 см-ийг бид 2 хуваахад маань 20 см-аар багассан буюу 170 см байх нь байна. За 150-ыг 20 см-аар багасгахад хэд гарах вэ? Өнөөдөр бид боломжийн тоог олохдоо модны цагаар ашиглан зурна. Хүүхдүүдээ
3, 6, 4. Эдгээр цифруудаар 2 оронтой тоо хэдийг зохиож болох вэ? Эхлээд бүгдээрээ цифр давтагдахгүй байвал хэдэн 2 оронтой тоо зохиож болохыг харцгаая. За ингийн тулд өгөгдсөн тоонуудаа хэдүүлээ харна. 3, 6, 4 гэсэн тоонууд байна. Бид эхлээд 3-аар эхэлсэн тоонуудыг бичье. Эндээс 34, 36 гэсэн тоонууд үүсч олж байна. За дараа нь 4-өр эхэлсэн тоонуудыг үзье. 43, 46 гэсэн тоонууд. 6-гаар эхэлсэн тоонууд. За багшин дээд талд нь загвараар дүрссэн модны загвар байгаа хүмүүстээ 3, 4, 6 гар эхэлсэн тоонууд буюу шар өнгөр будсан нь модны тоог илэрхийлж байна. Харин 3 гэдэг энэ тооноос салбарлаж гарсан 4, 6 гэсэн энэ тоонууд бол нэг модноос гарч буй мөчрийн тоог илэрхийлнэ. Бид нийт боломжийг олохдоо модны тоог мөчрийн тоогоор үржүүлж болно. Одоо тэгвэл бүгдээрээ цифр давтагдвал хичнээн 2 оронтой тоо зохиож болохыг харцгаая. 3-аар эхэлсэн тоо 33, 34, 36. Цифр давтагдахгүй байсан 3-аар эхэлсэн тоотой харьцуулах юм бол энд мөчрийн тоо нэгээр нэмэгдсэн байна. За одоо бүгдээрээ 4-оор эхэлсэн 6-аар эхэлсэн тоонуудыг өөрсдөө дэвтэртээ бичээрэй. За багшийнхаа бичсэнтэй тааруулж харъя. Эндээс харах юм бол модны тоо маань 3 байна. Мөчрийн тоо нэг модноос салгалж буй мөчрийн тоо 3 байна. Нийт боломжийн тоог олохдоо бид 3-ыг 3-аар үржиж болох буюу 9 боломж авах нэ. Сурах хүчгийнхаа 97 дугаар хуудасны 400 дахь дасгалыг хамтдаа ажиллацгаая. Туяа охин цагаан цэнхэр өнгийн 2 цамцтай. Мөн хар, хөх, ногоон өнгийн 3 өмдтэй. Тэр хэдэн янзаар цамц өмдөө хослуулан өмсөж болох вэ? Модны загвар ашиглан хийцгээе бүгдээрээ. За туяа охин маань цагаан, хөх гэсэн 2 өнгийн цамцтай. Хэдэн өмдтэй билээ? 3 өнгийн өмдтэй. Тэгвэл цагаан цамцыг бид хар, хөх, ногоон гэсэн 3 өнгийн өмдтэй хослуулан өмсөж болно. За цэнхэр цамцыг мөн адилхан хар, хөх, ногоон гэсэн 3 өмдтэй хослуулан өмсөх боломжтой. Эндээс харах юм бол багш нь цамцны зургаар модны тоог за эндээс салбарлан гарсан өмдний бичвэрээр мөчрийн тоог гаргасан байна. Тэгэхээр бидний нийт боломж 2-ыг 33 буюу 6 боломж авах нэ. За 6 дугаар засвалыг харцгаая. Зурагт хэдэн ялгаатай гурвалжин байна вэ? Бид гурвалжинг тоолохын тулд эхлээд дугаарлан өгдөө. Дугаарлсны дараа 1 дүрсээс бүтсэн, 2 дүрсээс бүтсэн, 3 дүрсээс бүтсэн гурвалжин тус бүрийг тоолно гэсэн үг. За багш 1 дүрсээс бүтснийг 1D гэж бичлээ. 1 дүрсээс бүтсэн 1, 2, 3, 4, 5. 1 дүрсээс бүтсэн нийт 5 гурвалжин байна. За тэгвэл 2 дүрсээс бүтсэн 1 ба 2, 1 ба 3, 2 ба 4, 3 ба 4 гэсэн нийт 4 боломж байна, тийм ээ? 4 гурвалжин гэсэн үг. 3 дүрсээс бүтсэн 2, 4, 5 гэсэн 1 гурвалжин байх нэ. За тэгвэл 4 дүрснээс бүтсэн гурвалжин байгаа эсхийг харцгаая. 5 дүрснээс бүтсэн гурвалжин байна уу? За бүгдээрээ нийт гурвалжны тоог олъё. Энэ бүртгэсэн тоонуудын нийлбэрийг нэмэхэд нийт 10 гурвалжин байх нэ.
Өнөөдрийнхөө хичээлд идэвхтэй оролцсон бүх хүүхдүүдтэй баярлалаа. Та бүхэндээ амжилт хүсье. Түр баяртай.